Эс пүрв хадламжтын шөнө. Нуруугаа ахгуулсан хогшин моршиг ганц хөхөн майхан харанхуйн дунд бүхтийн. Дотор нь ногооны сүл ханхлуулсан 5 чирэг хархуу, 2 хүүхэн бие биенийхээ нойронд садаа болохгүй гэсэн шиг намуухан нойрсон. Бүсгүй л хүн болсон хойно 2 хүүхэн майхны зүүн хаяанд толгоогоо нийлүүлэн бийсийн халуун амьсгалд амгалан шүүхрэн. Өдөржин гар хадуураар өвс ширвсэн 5 залуугийн халуун цус биеэрээ тарж хамаг цогцсон тавиран нойрны бурханд толгоогоо мэдүүлж тугал нүрийг нь долоосон ч сэрэмгүй аваа. Уг нь ч санаж бодсон хэлцэж ярьсан юм их л байсан санж. Нэгний том тавхай майхны хаяагаар цухууж шөнийн сэвшээ шивэртэй улыг нь зүлгэн. Хоёр нь талаар нэг тараасан хувцсан дундаа ундуй сундуй хөлбөр хахаад нөгөө хоёр нь гараа алгаар нь хавсран цавиндаа хавчуулж атирна. Хин хөнгөй л ажилд ааглуулсан бие амраан шин өглөөний нарыг бол нойрондоо хүлээн. Том тавхайд сандыг ихэм сансан ирээ. Тэрбэр хоёр бүсгүйгээ айл эрт шинжиж сонжчихсан. Улаан лавдмаа димээ. Хилам нь гүйцэгдэхгүй. Тасчих шахсан айхтур антин. Харин халтар хүү тун зүгээр. Халтар хүүтэй галголомт үүсгэл ийм дуугүй них уурхан намайг өөд татаад л явна. Би хизээл билээ. За тэгээд нэг сайхан данхайсан морин хадуур худалдаж яваад шар тохооныхоо өвсийг халмиг авч байгаа юм шиг ханруулж өгнө. Өвс ногоо гэдэг буянтайд олохыг ч олно, үрхийг ч хүрнэ. Халтар хүүгээ ёстой торгон дорогоод тавьчихна. Энэ маань яах вэ? Хүүхэд гаргаад л байж вэг. Иймэрхүү номоо амтан хүүхдээс уйдах биш. Ноолуулаад л, маамаалаад л. Сайхан да, сайхан. Гүйгийн гэт Улаанбаатарт өсөж жигсэж байна гэх юм. Тэр нь энэ шар тохойдныг болготохоос. Тэгвэл би эдхийг үзүүлж өгөх юмсан. Хагартал эдэн гэдгийг ч харин би харуулж гайхуулж чадсан шүү цус. Өлсөж байгаа тэр муусааны аманд лавдмаагийн хийсэн заваан жонхоо халбгаар нь чихгсэн. Буйна барамрууд. Хадлангаасаа буугаад хамаг мөнгөө тэр жинсгийн чимэнд нөгчих байц. Аваад өмсчихсэн байхад би хотын гангачуулаас дутхгүй. Гэнсэн өмсөж байгаад тэр жигсаал цуглаан гэдэгт нь очиж олон төмөн залуучуудаа хадландаа гарцгаа. Та нарыг ажлаа мартаж дэггүүтж байна гэж сонинд битсэн байна. Атга өвсч бол ав. Мал гэдэг чинь усууж өвс идэж амьдрдаг юм. Одоо тарцгаа, болцгоо гэж хэлэх юм хойно. Гүн лавд маяр нь яасан унтдаггүй хүн бэ? Үнэгний нүд залгичихсан юм шиг орондоо тавхчаад л. Энэ л муу санаатай байхаа. Халтар хүүг байхад би чамаар оролдохгүй мэдв. Чамаар яах юм? Хүн чи ер нь мундаг ухаанда мундаг байх ёстой шүү дээ. Чи юм уу хагархай сандгийг мэдэхгүй. Сандагийн элдвийг эргцүүлж тонгоцсоор нэг л мэдхэд нүү танилдан нойрон дааглуулж хаяагаар гарчих шахан гүн шөнийг өдөж буйна энэ. Одод огшиж тэнгэрийн зүүн хаяа өөд бүдэг саарлагигээ алхуурхан мацав. Өвс ногоо харчуулын гудас хөнжил дундуур шүнжин бидэрсэн нэг муу хар хорхой майхны баруун зүүний хилийн дэсийг алхан тогооч 2 хүүхний зүг жирэлгэн. Үүр шөнийн цагаар бүдэлж вайн амтныг харсансан бол тэд яаж самсайгаа задартал инээлдэх байсан бол. Ястал бүх тэр майхна хөвсөлзүүлгсэн биз. Гадаа өвсөн дунд хайсан хадуур дээр хөх цэцгийн ирд сум хингин тогшиж гарав. Ажлын дуудлага мэт тэр чимээнээр бүсгүүчүүд сэрж мах болтлон идарсан 5 залууг харж нүдэрмэн чимээгүйхэн бишээлээ.